Өдөр тутмын амьдралаас эхлээд улс орны хөгжил дэвшилт хамаатай шийдвэр гаргах үйл явцад эргэн таны оролцоог бий болгох ардын үг зөвлөлдөх аян үргэлжилж байна. Тулгамдж байгаа асуудал бүрт таны дуу хоолойг эргэмлэж, эрх ашигт биш, иргэдийн санаа бодол тулгуурлах ардын үг. Энэ удаад Монгол Улсын ерөнхийлөгч Цахиагийн элбэг төрчийн хоёр бүрэн эрхийн хугацаанд шүүхийн шинжилэл, хуулийн засаглалыг бэхжүүлэх, авлигатай тэмцэх чиглэлээр хийж гүйцэтгэсэн ажлыг эргэн таны оролцоотойгоор дүгнэх гэж байна. Зөвшөөрч цохос зөвлөлтэй. Ардын үг зөвлөлт хаяа үргэлжилж байна. Сайн бацхан үзэгчтэй ардын үг иргэдийн зөвлөлдөх хаянд зориулсан тусгай эфир эхэлж байна. Үзэгч та бүхэн хүлээ авч үзнэ үү? Тэр өнгөрсөн хугацаанд ерөнхийлөгч элбэг доржийн гадаад бодлогын чиглэлээр олоод Монгол өв соёлыг хамгаалах чиглэлээр хийсэн ажилт иргэдээр дүн тавиулсан байгаа. За харин энэ удаад хуулийн засаглал, авлигагүй нийгэм, шүүхийн шимтгэл гэсэн сэдвийн хүрээнд ерөнхийлөгч элбэг доржийн хийсэн ажлаас танилцуулж иргэдээ мэдээлэлжүүлж байгаа юм а. За тэр дундаа гэх юм бол одоо шүүхийн шимтгэл гэсэн сэдвийн хүрээнд мэрэгсэн шүүх гэсэн чиглэлээр өнөөдрийн эфирээ бэлдээд байна. За үзэгч та бүхэн санаж байгаа бох 2013 оноос өмнө буюу одоо шүүхийн тухай багцуул хэрэгжиж шинтгэл хийхээс өмнө шүүгч нь иргэний хэргийгч за эрүү захиргааны хэргийгч гэсэн шийддэг байсан. За шүүгч нь мэрэгшээгүй шүүх нь одоо төрөлжөөгөө байсан ийм үе байсан юм а. За ер нь бол одоо манахаас өөр улс орн дэлхий дээр баг энэ тогтолцоогоор явж байгааг үг хэлж болно. Тэгэхээр энэ тогтолцооны гажиг олж хараад шүүхийг одоо дагнан байгуулсан байгаа. За иргэний хэргээр, эрүүгийн хэргээр, захиргааны хэргээр дагнсан шүүх одоо та шүүгчтэй болоод байгаа юм. За товчондоо хэлэх юм бол одоо шүдний эмчээр нүдэн эмчлүүлэхийг бол хинч хүсээгүй юм а. За шүүхийн шинтэглэлийн хүрээнд одоо яагаад заавал дагсан шүүх байгуулсан бэ гэдэг тухай ярилцъя. Яг энэ тухай үзэгч та бүхэнтэй ярилцахаар манай студиуд одоо шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн Зандраа хүрэлцэн ирсэн байна. Цаг зав гаргаж ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр шүүхийн шинтэглэлийн нэг одоо чухал үр дүн бол одоо энэ дагсан шүүх байгаад байгаа шүү дээ тий. Тэгэхээр дагсан шүүх гэдэг ихлэ та манай үзэгчдэд маш энгийнээр тайлбарлаж хэлвэл. За баярлалаа. Тэгээ дагсан шүүх гэдэг маань өөрөө хэрэг маргааныг төрөлж шийднэ гэсэн үг. 2004 оноос захиргааны хэргийн дагнсан шүүх байгуулагдаад өнгөрсөн хугацаанд үйл ажиллагаа жигдрээд өнөөдөр 13 жил болсон байна. Яг үүнтэй адилхан эрүү иргэний чиглэлээр дагнсан шүүх байгуулад 2015 оны 16 оны 5 сарын 13-нд улсын их хурлын хууль гарсан шүүх байгуулах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэ хуулийн дагуу өнөөдөр Монгол улсын хэмжээнд 115 шүүх ажиллаж байна. Улсын дээд шүүх, давзалтгчдын 26 шүүх, анхан шатны 88 шүүх ажиллаж байна. Иннэс одоо яг дагнж ажиллаж байгаа шүүгч нарын хувьд бол эрүү захиргааны иргэний чиглэлээр мэрэгшиж үйл ажиллагаагаа явуулж байгаа тал асуудлын гол нь байгаа. Тэгэхээр энэ шүүгч нарыг цаашид ингэж мэрэгшүүлж дагнуулж ажилуулах нь өөрөө их ачаалалттай байгаа. Тэгэхээр 2013 оны 4 сарын 13-ноос батлагдсан шүүхийн багц хууль байгаа шүү дээ. Энэ багц хуулиар эрүү иргэн захиргааны чиглэлээр дагнсан шүүх байгуулж болохыг үндсэн хуулийн 48-1 заасан. Энэ заалтын дагуу энэ салбар хуулиудаар нь баталгаажуулаад өгсөн явдал нь эрх зүйн талаас ачаалалттай болж байгаа. Шүүх дагнаж шүүхчингээ мэрэгшээд ирэхээр шүүхийн шийдвэрийн чанар одоо яаж дээшилсэн бэ? Энэ бол мэдээж дээшлэх нь тодорхой. Эрүү иргэний хэргийг, захиргааны хэргийг ингээд хоёр талаас нь, гурван талаас нь шийдэж исэн нэг шүүгч өөрөө дагнаад эрүүгийн хэргийг шийдээд, иргэний хэргийг шийдээд, захиргааны хэргийг дагнаад шийдээд явна гэдэг бол шүүгч талдаач ачаалалттай болж байгаа нэгдүгээр, хоёрдугаар эрхээ хамгаалуулахар шүүх тандсан хүн ийн шүүгч миний хэргийг үнэхээр хуульд нийцүүл зөв шийдэх юм байна, мэрэгдсэн дагнсан шүүхт ажиллаж байгаа хүн байна гэдэг итгэл үнэмшлийг төрүүлж байгаагаараа л ачаалалттай байгаа. Шүүхийн шийдвэрийн чанарыг нөгөө шүүхээр үйлчлүүлсэн иргэдийн хэдэн хувь нь одоо давжсан алдаж байна. Өөрөөр хэлбэл анхан шатны шүүхийн шийдвэр хэдэн хувь нь давзаалтах шатны шүүхтэр очиод одоо өөрчлөгдөж байна вэ гэдгээр хэмжээд өгдөг шүү дээ. Тэгэхээр энэ талаар судалгаа байгаа юм. Тэг, энэ талаар судалгаа байлгүй яах вэ? Монгол Улсын шүүхийн ерөнхий зөвлөлийн 2016 оны тайлан гарсан. За. Энэ тайлангаар шүүхийн статистик мэдээ бүгд цогц байдлаараа гарсан байж байгаа. Тэг, энэ тайлангаас үзэхэд өнгөрсөн 2016 онд иргэний 1 46 мянган хэрэг шийдсэн байна. За. Ирүүгийн 5600 гаруй хэрэг шийдсэн.
захиргааны 1900 хэрэг шийдсэн байгаа. Эдгээрээс нэг 10-20% нь давж за тэрнээс бага хэмжээгээр хяналтын журмаар гондол гаргаж байгаа. Энэ юу харуулж байна гэхээр зэрэг дагансан шүүхт ажиллаж байгаа мэрэгдсэн шүүхчдийн гаргасан шийдвэрт иргэдийн итгэл дээшилсэн гэдгийг харуулж байна шүү дээ. Жишээлбэл чанарын үзүүлэлт өндөр байна гэсэн үг. Зөвхөн давх хяналтын журмаар орж хянагдж байгаа хэргийн да нэг 10-20% гэж бодоход тэрнээс 50-с доош хувь нь хүчнэг болж өөрчлөгдөж байгаа. Тэгэхээр энэ нөгөө дагансан шүүхт мэрэгдсэн шүүхч ажиллаж байгаа шүүн тасалх ажиллагааны чанарын үзүүлэлт дээшилж байна гэсэн үг нэгдүгээр. Хоёрдугаар анхан шатны шүүхийн болон давзаалтчны шүүхийн шийдвэрүүд хэвээр үлдээд тухайн маргагч талууд дээд шатны шүүхэд гондол гарахгүй байна гэдэг чинь тухайн шийдвэрийг хүлээн зөвшөөрч үнэхээр одоо маргааныг эцлэн шийдлээ дахиад би дээд шатны шүүхтэн давж юм уу хяналтын журмаар гондол гарах шаардлагагүй юм байна гэдэг итгэлийг төрүүлж байгаа учраас шүүхийн шийдвэрийн чанар бол харьцангуй дээшилж байгаа. За өндөр хүчлээтэй улс орнуудыг ингээ харах юм бол хүүхдийн ч юм уу гэр бүлийн шүүх гэдэг ингээ дагнаа авцсан байдаг тийм. Манайх бас одоо энэ төрлийн шүүхийг одоо байгуулахаар дагнахаар ирмэлцэж байгаа гэсэн юм төлөвлөгөө байсан. Бага. Энийг бүр ажил болгоод явж байгаа. Тэгэхээр нэгэн дагнасан шүүх байхаас гадна хөдөлмөрийн шүүх, гэр бүлийн шүүх, патентын шүүх, үл хөдлөлийн хөрөнгөний бүртгэлийн шүүх гэдэг ингээ тусдаа бий даасан төрөлдсөн шүүхүүд байд юм байна л да. Мэдээж иргэсэн өндөр хөгжсөн орнуудад бол ингээ төрөлж явцсан. Манайх бол тэгээ эдийн засаг нөхцөл бодол янз бүрийн хөрөнгө мөнгнөөсөө шалтгаалаад энийг хийж чадахгүй явж байгаа. Цаашдаа бол нэгэнт ирүү иргэн захиргааны чиглэлээр дагнасан шүүх байгуулад эхний шүүх нь одоо 13 жил болцсон. Дараагийн шүүх нь 13 оноос хойш явж дээ, тийм ээ. Тэгэхээр энэ үйл ажиллагаа улам боловсруулалт бол чигдэрнэ. Дээр нь хөдөлмөрийн шүүх, гэр бүлийн шүүхэд дагнаж ажиллах, энэ төрөлжиж ажиллах энэ боломж нь бол шүүхийн ерөнхий зөвлөөс нээж өгч байгаа. Тухайлбал одоо гэр бүлийн шүүх гэхлээр гэр бүлийн маргааныг хянан шийдвэрлж байгаа шүүх тусдаа төрөлжөөд гарчих юм бол энэ нийгэм дэжсэн ашиглалттай байгаа, тийм ээ. Гэр бүл хэдий ч нэ төлөвшөлттэй байна, баттай байна. Тэр чигээр нь нийгэм оршин тогтнох боломж нь тэр хэмжээгээр баталгаатай болно шүү дээ. Тэгэхээр зайлшгүй бидний барьж байгаа бодлого бол гэр бүлийн шүүхийг төрөлжүүлж байгуулахын зүйтэй юм байна. Ингэснээр хаана ачлуулт хэрэгтэй юм байна. Ингээд бид Зүхбаатар дүүргийн шүүхийн хажууд 900 м квадрат талбайтай байр түрээсэлсэн байна. Энэ дээр гэр бүлийн шүүхийг байгуулах урьдчилсан нөхцөлүүдийг бий болгосон. За иргэцийн талаас нь бол мэдээж гэр бүлийн төрөлсөн шүүх байгуулсан улсын их хурлын хууль гараагүй тийм ээ. А төрөлжиж ажиллахыг бол хуулиараа зөвшөөрсөн. Энэ иргэцийн хүрээнд нь бид гэр бүлийн шүүхийг дагнасан хэлбрээр, туршилтын хэлбрээр ажилуулад эхэлсэн байна. Энэ өөрөө их ашиглалттай байна. Яагаад тэгэхээр гэр бүлийн шүүгч нь зөвхөн одоо нэг хоёр хүний гэрэлтийг цуцладаг ийм асуудал биш шүү дээ. Хүүхдийн асрамжийн асуудал шийдэгдэн, хүүхдийн тэтгэмжийн асуудал шийдэгдэн, тэр хоёр хүний одоо тэр олон жил хурааж хоримтлуулсан дундын болон хуваарь төмчний асуудал шийдэгдэн. Тэгэхээр олон талын зүйлийг энэ гэр бүлийн шүүх шийдэх учраас энэ дээр гэр бүлийн төрөлсөн шүүхэ байгуулаад дээр нь ажиллах шүүхчдээ хүртэл сонголт хийгчих. Мэдээж одоо нэг 25 настай гэр бүл зохиогоо хүүхэн тэнд очиод гэр бүлийн маргаан шийднэхэд бол бас хэцүү шүү дээ, тийм ээ. Тэр шийдүүлж байгаа хүмүүстэй сэтгэл өнөмсөл төрөх нь бага байгаа. Тэгэхээр тэнд бас нэг ариун дуршлагтай олон жил ажилдсан дадлага дуршлагтай мэрэгсэн ийм шүүгчдэр бүрдүүлсэн ийм гэр бүлийн шүүхийг байгуулъя гэдэг дээр бол санал нэгдээд одоо дуршлалтын шатндаа явж байгаа нээлт хийсэн та бүхэн бас нээлтэнд нь очиж исэн нэг бас санаж байна. Шүүхийн ерөнхий зөвлөлөөс одоо дагнасан шүүхэс гадна шүүгчдийг мэрэгшүүлэх сургалтад их ажилбагдл өгдөг. Сургалтын үр дүн практик дээр яаж харагдаж байна? Энэ шүүгчдийг мэрэгшүүлэх сургалт гэдэг нь зайлшгүй амин чухал асуудлуудын нэг юм болоод байна. Яагаад тэгэхээр нэгэн дагнасан шүүгчд мэрэгдсэн дагнасан шүүхэд мэрэгдсэн шүүгчд ажиллахаар ингээд хуульчлагдсан энийг бид нэр хууль захирагдаж хэрэгжүүлэх учраас одоо энэ шүүгчдийн оюуны хөрөнгө оруулалтыг яаж хийх вэ гэдэг асуудал зарчмын хувьд зайлшгүй тавигдаж байгаа асуудал. Тэгэхээр эрүүгийн чиглэлээр, иргэний чиглэлээр, захиргааны чиглэлээр төрөл бүрийн сургалтуудыг зохион байгуулж байна. Шүүхийн ерөнхий зөвлөлөөс 2017 онд явагдах сургалтын хөтөлбөрийг баталсан. Хөтөлбөрийн үндсэн тойм агуулга бол ерөөсөө практикийн чиглэлээр нэг хэсэг явъя, а дээр нь онлайн чиглэлээр нэг хэсэг явъя. Тэгвэл ирүү иргэн захиргааны чиглэлээрээ салж явъя гэдэг дээр бол тохирсон энэ чиглэлийн сургалтууд бол явагдаад одоо зарим сургалтууд нь манай сургалтын төв баян төвнөөр явагдаж байна. Дараагийн шүүхийн ерөнхий зөвлөлдөр явагдаж байна. Тэгэхээр энэ сургалтын ач холбогдлыг бол бид маш ихээр үнэлж байгаа. Яагаад тэгэхээр мэдээж тэр ирүү иргэн захиргааны чиглэлээр дагнж ажиллаж байгаа шүүгчдрийг мэрэгшүүлэх чиглэлд нь сургалтын хөтөлбөрөө боловсруулад энэ хөтөлбөрийн дагуу явагдаж байгаа сургалтын үр дүнд бол тухайн шүүгч нар маань шүүн тасалх үйл ажиллагаандаа чанарын өндөр үзүүлэлтэд гарах хэрэг маргааныг хана шийдэрлэх ийм боломж нь олгоно л гэж ингэж ойлгож байна. Одоо ингээд дагнсан шүүх байгууллаа шүүгчдээ мэрэгшүүлээд ирэхлээр яг бүтцийн хувьд ингээд харахаар нөгөө хайгуудын өөрчлөлөө шүүхүүдийн бүтц зөвхөн байгуулалт хэв тэнд бол асар хөрөнгө гараад ингээд зөвхөн байгуулагдаа болчих. Тэр дотор ажиллаж байгаа хүн бол хамгийн чухал болчиход байна л да. Тэгэхээр шүүхтний сонгон шалгаруулалтын босхийг өндөрсгсөн гэсэн. Энэ дээр одоо дагнсан мэрэгсэн хүмүүсд гарч байгаа одоо өгөөж хүмүүс гэвэл юу баа.
Тийм шүүгчийн сонгон шалгуулах тухай асуудал, хуульчдаа шүүгчийг шийдж болох тухай асуудал бол мэдээж үндсэн хуулийн заасан шүүхийн ерөнхий зөвлөлийн бүрэн эрх үүрэгт хамаарж байгаа асуудал байж байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол бид нэг 144 орнтон дээр сонгон шалгуулалт зарлж, 300 найд хүн сонгон шалгуулалтанд орсон юм байна лээ. Тэгэхээр энэ маань одоо нөгөө мэрэгдсэн чиглэлээрээ дагансан шүүхүүд ажиллах энэ шүүгчдийг бэлтэх үүргийг шүүхийн ерөнхий зөвлөл гүйцэтгэж байна гэсэн үг. Тэгэхээр энэ мэрэгдсэн шүүгчээр ажиллах гадны хуульчдыг сонгох тухай асуудал нь шүүхийн ерөнхий зөвлөлийн бодлогын шинжтэй асуудал болоод байна л д. Мэдээж одоо гадна улс орнуудад бэлтгэгдсэн, дотооддоо бэлтгэгдсэн, мэрэгчлэрээ 3-аас дээш хүжил ажилдсан ийм хуульчдаас шүүгчдийг шилж олох ийм чиг үүргийг бид хэрэгжүүлж байна. Өнгөрсөн хугацаанд бол шүүхийн мэрэгчлэн хорооны шүүхийн ерөнхий зөвлөлийн бүтцийн байгууллага байдээ. Энэ байгууллага дээр сайн хэлсэн тоогоор олон тооны гадны хуульчид шүүгч болъё гэж ингэж өрсөлдөж орж иж байгаа. Энэ бас зарчмын ажил хөдөлтэй зүйлүүдийн хуульчлаа төгсөн учраас энэ асуудал бий болоод байна шүү дээ. Нэгдүгээр шүүгчдийн цалин нэмэгдсэн. Хоёрдугаарт бүх насаараа төмөлөгдөж байна. Баталгаа байна. Тэр хүнд ажлын байрны баталгаа байна шүү дээ. А гуравдугаарт дагансан шүүгт мэрэгдсэн шүүгч ажиллах боломжийн нэгэд өгчөж байгаа. Тэгэхээр энэ гурвалсан зүйлийн уулзвар дээрээс шүүгч нарыг мэрэгшүүлэх, шүүгч нарыг хуульчдаа шилж болох энэ үйл ажиллагаанд оролцож байгаа хүмүүсийн тоо нь нэмэгдэж байгаа. Тэгэхээр энэ чиглэлд нь бид нар бас тодорхой хэмжээний сургалтуудыг зохион байгуулад энэ үр дүн нь бол шүүхэн шийдвэрийн чанараар л гарч ирнэ. Тэгэхээр ер нь бол шүүхийн шийдвэрт хэн дүгнэлт өгөх юм бэ гэдэг асуудал байгаа. Тэгэхээр хэрэг маргааны гагцгүй хууль захирагдаж шүүх шудраг байдлыг үндэслэл болгож шийднэ гэсэн ийм үндсэн гол агуулгын хүрээнд эрүү эргийн захиргааны хэрэг шийдэгдэж байгаа тийм ээ. Энэ шийдэгдсэн хэрэг анхан давах хяналтын шатаараа дуусж байгаа. Гэхдээ энэ хяналтын журмаар ороод хэрдсэн эцсийн болоод хуулийн хүчин төгөлдөр болсон шийдвэрт хэн дүгнэлт хийх юм бэ гэдэг асуудал байгаа даахгүй юу. Тэгэхээр Европын холбооны улсуудад Европын шүүгчдийн зөвлөлт зөвлөл гэж байд юм байна. Тэн дээр энэ шүүгч нарын эцсийн хуулийн хүчин төгөлдөр болсон шийдвэрлэлт анализ дүгнэлт хийд юм байна л да. Тэгээд дүгнэлтээ бас шүүгч нартай танилцуулдаг, боломжтой бол онлайнаар ард иргэдэд танилцуулдаг. Ийм боломжийг бас шүүхийн ерөнхийлөгч зөв судлаад сая хуульчдын дунд энийг зарласан. Шүүхийн шийдвэрт үн шинжилгээ хийх ариун дуршлагтай хуульчид шүүгчид өөр хуулийн байгууллагт ажиллаж байгаа багш нарын дунд ийм зарлаад одоо 51 хүн саналаа ирүүлсэн. Энээс бид нэр эрүү эргийн захиргааны чиглэлийн гарсан хуулийн хүчин төгөлдөр болсон шүүхийн шийдвэр дүн шинжилгээ хийх 5-5 хүнийг яг тэр өгсөн 522 шүүгч ажилтгэн шүү дээ манайд ч одоо. Тийм. 522 шүүгчийн дунд санал асуулга явуулсан юм байлээ. Энд нэг 450 шүүгч ор саналаа өгсөн юм байна л. Энэ 450 шүүгчийн олонхын саналаар гарч ирсэн эхний 5 хүнийг бол би сонгож авсан. Цаашдаа бол бид нэр шүүхийн шийдвэртээ бас дүн шинжилгээ хийдэг болъё. Энэ шүүгч нартай ч арга зүйн зөвлөгөө өгдөг бай. Ард иргэдэд бас энэ талаар мэдээлүү гэдэг дээр бол бас ажиллаа эхлүүлээд ингэ явж байгаа. За цаг цаа гаргаж манай студид төрөлцөн ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тань ч гэсэн баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ үзэгч та бүхэн шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн Зандраа мэдээлэл өглөө. Дагансан шүүх байгуулснаар одоо ямар ач холбогдолтой юм? За дагансан шүүхийн шийдвэрийн чанарын тухай бид ярилцсан юм а. За таны ажилд амжилт хүсье. Тэр шүүх дагнан ажилласнаас хойш шүүхийн тоо болоод шүүгчдийн тоо хэрхэн өөрчлөгдсөн бэ гэдэг мэдээллийг бид шүүхийн ерөнхий зөвлөлөөс авсан байгаа. За шүүх хэрэг маргааны төрлөөр дагнан ажиллаж байгаа. За улсын дээд шүүхэд 24 шүүгч, за эрүүгийн хэргийн анхан болоод авзаалдах шатны 32 шүүхэд 145 шүүгч, за иргэний хэргийн болон анхан болоод давзаалдах шатны 32 шүүхэд нийтдээ 177 шүүгч, за захиргааны хэргийн анхан болоод авзаалдах шатны 33 шүүхэд 88 шүүгч. Харин аймгийн эрүү иргэний хэргийн давзаалдах шатны 19 шүүхэд 54 шүүгч, за сум дундын 8 шүүхэд 30 шүүгч тус тус ажиллаж байна. За саяны хэлсэн тоонуудыг товчхондоо хэлэх юм бол манай улсад одоо бүх шатны шүүхэд нийтдээ 520 орчим шүүгч ажиллаж байгаагаас анхан шатны шүүхэд нийт шүүгчдийн 75 орчим хувь нь, давзаалдах шатны шүүхэд 21 хувь нь, хяналтын шатны шүүхэд за 4.6 хувь нь шүүх эрх мэдлийг хэрэгжүүлэн ажиллаж байна.
За ардын үг иргэдийн зөвлөлтөх хаян энхүү үргэлжилсээрэн. За өнгөрсөн хугацаанд ерөнхийлөгч элбэгд оржин одоо гадаад бодлогын чиглэлээр хийсэн болоод Монгол улс соёлыг хамгаалах чиглэлээр хийсэн ажил иргэдээр дүн тавилсан байгаа. За өнөөдөр бид үзэгч та бүхэнд түрүүн хэлсэнчлэн за мэрэгшсэн шүүх гэсэн сэдвийн хүрээнд бас мэдээ мэдээлэл бэлтгэж хүргэж байгаа гэдэг үзэгч та бүхэнд хэлье. За өмнө нь бол одоо дүүрэг бүрт шүүхтэй байсан болохоос хэрэг маргааны төрлөөрө дагнаагүй байсан. За харин ингээд хэрэг маргааны төрлөө дагнаад ирэхээр шүүхийн байрнуудыг төрөлжүүлж байгуулах тогтчлуулах шаардлага одоо урган гарч ирсэн байгаа. За тиймээс манай сурвалжлах баг энэ зүрх Сүхбаатар Чингэлтэй дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн гэр бүлийн төрөлдсөн байранд очиж ерөн шүүх мэрэгшснээс хойш тэнд юу өөрчлөгдсөн юм, яаж өөрчлөгдсөн бэ гэдгийг сурвалж авсан байгаа. Гэр бүлийн хэрэг маргааныг шийддэг, эвлэрүүлэн зуучилдаг энэ төв ийм хэрэг маргааныг шүүх танхимаас арай өөр орчинд шийддэг орон зай. Ирээдүйд гэр бүлийн дагнасан шүүх хүүсэх их үндэс. Шүүхч болон эвлэрүүлэн зуучлагч нар энд мэрэгшиж дагнаа ажиллах нөхцөл бололцоо бүрдэж байна. Гэр бүлүүдийг ирээд аштаа тогтоо тийм ээ шүүх гэдэг байгууллагыг сүрдмээр тэр юмыг бас харуулахгүй хичээгээд бас одоо ингээ хүүхдтэйгээ хэрвээ шүүх уралдаанд ирэхээр бол энэ хүүхдийн энд ингээ саатуулаад ийм бас өвтөх ингээд бас тогтчулсан байгаа юм. Хүүхдийн бол хүүхдийнд болон тий. Тий. Тэгээд энд хуурайлж жижигөө нэра хүүхдтэй ирүүл тэндээ хуурайлаад тийм ээ. Бай чин за хувц сунрын тавьчин за хэсэг жоохон тоглоомо тоглож чадах 6 5 4 5 та 3 та хүүхдүүд ирүүл энд ингээд суулгана. Бас тийм ээ. Тэгээд ийм зурагт хувц моцтой. Ингээд хүүхэд сатаарад тэгээд тэр шүүх уралдаанд нөгөө хүүхдтэй бол орохгүй шүү дээ. Шүүх уралдаан тийм утгаараа яаж мэдгүй юм чинь амьдрал баялаг юм чинь хүмүүс хүүхдтэй дагуулад хөтлөөд аваад ирж जैन. Тэгээд энд нь саатуулад хин нэг нь бид нар тоглоомор өхөд хүүхд чинь саатарш. А тэгээд нөгөө шүүх уралдааны өрөө маань бас их гэрлэгсдэг нэг сүрдмээр тийм биш байдалтай тогтчулсан. Тий, энд бол уулзалтын өрөө байгаа. А тэр нөгөө өрөө маань энд уулзалт. Тий, гэр бүлийн уулзалт одоо шүүх уралдаан хийх бол энд тусгаалсан зохицуулсан өрөөтэй тий байгаа. Тий. За тий. Одоо энэ нөө, энэ өрөө юу тийм ээ? Тий, энд байгаа. За тэгээд нэг шүүх уралдаантай бол. За, ингэж. А за за. Тий. Шүүх урлын танхим маань Тийм. Тэгэд голчлон одоо гэр бүлийн маргаантай асуудал шийдвэрлэдэг гэж байна. Тийм. Гол төлөвлөл одоо гэр бүлийн маргаантай хэрэгэл шийдэж байгаа. Яг үл нөх хүүхдтэйгээ хүрээд ирвэл бас энд цаат болох байр. За шүүх хуралдааны үед бол хүүхдтэйгээ ирвэл тэр нэг хэрэг. А нөгөө шүүх гэр бүлийн цуслахтай холбоотой маргаанд 7 наснаас дээш настай хүүхдийн саналыг асуудаг. Эцгийнх одоо хоёр одоо ээж аав салах гэдэг шүү ингээд тустай байх гэдэг чи хэнийх нь асрамжинд үлдвэл цогцтой вэ гэдэг бас саналыг асуухын тулд ийм нөхцөлд бас асуувал тийм ээ сая бид нар гадаа үзлээ тийм нөхцөлд үзвэл бас арай дээр тэрнээс биш нэг яг ингээд нөгөө одоо алхам тасалгааны хэлбэртэй байвал хүүхэд бас чөлөөтэй өөр ярих үүрэгтэй шүү тэр чинь тийм ярих ашиг ёстой гэтэл хүүхдээс бид нар чинь за чи тэг гэж зааж өгч болохгүй өөрийнхөө санал дэмжин тэрийг асуухад бас энэ зохимжтой өөрөө тасалгаа бэлдүүлсэн тийм ч учраас шүүгч нар бас ирээд эндээс хүүхдийнхээ санал ямыг асуугаад 7 сарын шинжилгээний хүүхдийн саналыг хуулиар асууна гэж байгаа юм чинь ирж асуух юм үйл ажиллагаа эндээх бас зохицуулж хийж байгаа. Тэний өөрөө бол одоо тийм шүүхийн одоо сүрдмээр нүсэр тогтчлтгүй юм байна тийм ээ хингийн тогтчлтгүй шүүгч нар ингээд дээр сандал дээр суудаг ч юм уу зарим шүүх уралдаан чинь тийм за яг зөв өөрөө тасалгаа нэг их том эн чинь заавал том байх шаардлагагүй шүү ингээд өвтөхөн бас нэг энэ ширээг нь харахгүй тийм ээ нэг цайвар өнгөөр хийсэн тий харахгүй яг хөө тий шүүх шийдвэр гарах утнаас төрийн сүлд байж болно төрийн далбай байгаа. Энд бол айл бүхэнд бас төрийн сүлдэд дээдлээд байдаг далбайтай чайлууд байдаг шээ. Тэг учраас энийг бол нэг их тийм харахад сүрдээр биш тий. Өөр шүүх хуралдааны заалууд бол бас өөр шүү дээ. Арай ингээд өсөр тий сандлан ч хүртэл ингээд нэгэн том тийм ээ эн чинь ингээд нэг эвтэх ийм л өөрө тасалгаа бэлтдсэн байна. Шүүх танхимын 3 өрөө эвлэрүүлэн зуучлах уулзалтын 2-2 өрөө хүүхдийн булангаас энэ байр бүрдэн. Дээр дурдсанчлан гэр бүлийн хэрэг маргааныг шийдвэрлэхэд зориулсан орчин нөхцөл энд бүрдсэн. Гэхдээ эвлэрүүлэн зуучлаар шийдвэрлэх гэр бүлийн хэрэг маргааны дийлэнх нь амжилттай байдаггүй. Учир нь хүмүүс гэр бүл салангуутаа гэрлэлтээ цуслуулдаггүй. Тустай амьдрал удсан хойноо өөр хүнтэй гэр бүл болсон хойноо гэрлэлтээ цуслуулах гэдэг юм байна. Тэгэхээр одооны байдлаар бид нарт 300 гэдэг маань эвлэрэл бол
320 од эвлэрл хийж ин гэж штэ тийм ээ 700-аад өргөлдөн тэр нөгөө дийлэнх нь энэ дэр бас амжилттай болж байгаа нөгөө гэр бүл цуцлалтай холбоотой маргаанд бол энэ хүмүүс үл эвлэрэх боломж бол маш ховор тий гэрлэгсэд юм бол хэцүү байна тэгээ залуучч байна бас зарим нь бол үсгэд а тэгээд хоёр дуутын шалтгаан нь бол арх одоо хэрэгжилж байна арх тас их ууж байна за дахиад нөгөө нэг тал нь одоо гэрээгээр энэ хөдөлмөрийн гэрээгээрч бай гадаадад их явж байна манайхан чинь энэ нийгмийн талаасаа болоод энэ гэр бүл цуцлалт бол маш их шүүх байгууллага эвлэрүүлэн зуурчлагч нарын зүгээс хүчирхийлэлээс бусад маргаантай байгаа гэр бүлийг аль болох эвлэрүүлэх гэрэлтийг нь цуцлахгүй байх хүүхдийг нь өнчрүүлэхгүй байхыг зорилго болгож амжилтдаг. Тэр үзэгчдээ манай студид бидний урилгаар улсын дээд шүүхийн цахиргааны хэргийн танхимын тэргүүн Батсуур хүрэлцэн ирсэн байна. Бид бас мэрэгсэн шүүхийн тухай ярих болно. Цаг зав гаргасан танд баярлалаа. Баярлалаа хүрсэнд. За, тэр сая шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн Зандрагатай ярилцлаа. А ерөнхийдөө мэрэгшиг нь бол одоо зайлшгүй байсан гэдэг ач холбогдлын талаар бас манай үзэгчд мэдээлэл авчаад байна л да. Тэгэхээр өмнө нь шийддэг байсан маргаанууд одоо мэрэгшсэн шүүхэд одоо ямар хөө байдлаар төрүүлж хуваагдаж орж ийнэ гэдгээс ойлаа яриага эхэллээ. За тэгээд тэгэхээр сая бол ерөнхий зөвлөлийн гишүүн маань нэлээд одоо судалгаа тооцоотой үзүүлэлт талаас нь бас ярьлаа л да тийм ээ. Тэгэхээр бас хэдүүлээ энэ шүүхийнхаа мөн чанарын асуудлыг хөгж одоо бас хөндөж ярих хэрэгтэй. Тэгэхээр нийгмийн одоо хөгжил бол улам одоо нарийсч хөгжиж байна. Тэгэхээр хуучин бол юу гэдэг нь тогооч ихлээр бүх төрлийн хоолунд хийдэг хүн байх хэрэгтэй. Эмч ихлээр одоо бүх өвчнийг л уншлал илгээчлэг гэдэг юм уу тийм ээ. За одоо сэтгүүлч ихлээр одоо юу гэдэг нь нийгмийн эдийн засгийн яриал, нэг спорт яриал, нэг энтертайнмент ч гэдэг юм ярьдаг байсан. Тим цаг үе бол байсан. За одоо бол тим цаг үе ард цорсон. Ягаад гэвэл бүгд мэрэгч эхэлж, тогооч гэдэг чинь одоо Аз, Европ, Хоол гэдэг ч юм уу тийм ээ. Имч гэдэг чинь одоо юу гэдэг нь эрэгтэй эмэгтэйгээс авахулаад дотор одоо юу гэдэг нь нүд шүдгээл явж байна. Яг энэ нийгмийн хөгжлийн зүг тогтлоо явж байгаа зүг тогтлоос шүүх бол ягаад ч ингэж байх боломж байхгүй. Тэгэхээр 90-ийн оны үед бол шүүхч яаж хэрэг шийддэг байсан бэ гэхээр өглөө ороод нэг гимтэргийн асуудал шийднэ. Өдөөс хойш нэг хөдөлмөр ажлаас хаалсан хүн шийднэ. Оройн нэг гэр бүлийн маргаан шийднэ гэдэг ч юм уу тий. Тэгэхээр шүүхч өөрөө тийм универсал маягийн тий байсан. Тэгж ажиллаж байсан. За ингэж ажиллахлаа ямар дутагдалтай тал гардаг вэ гэхээр Монгол улсад өнөөдөр жишээл бол 500 орчим 500 гаруй хууль үйлчилж байна. Тэгээ тэр 500 гаруй хуулийг дагсан хичнээн одоо мянган засгийн газрын тогтоол, журам, дүрмүүд ингэ үйлчилж байна. Тэгэхээр тэр бүгдийг одоо мэдж ялангуяа шинжилгээний үндэстэй онл номтой мэдээд тийм ээ. Тэр хэргийн одоо нарийн гүн рүү ороод гаргалгаа хийх одоо тэр мэрэгш ур чадвар нь ягаад ч хөгжих боломж болчихоо. Бүх зүйлийн талаар ерөнхий мэдлэгтэй л байна гэсэн үг л дээ. За тэгвэл дагнаснаар яаж вэ гэхээр тодорхой төрлийн хэрэг маргаан дээр тодорхой төрлийн хууль эрх зүйн орчны хүрээнд хүн ажиллах боломжтой болж байгаа. Ингэснээр одоо мэдлэгийн хувьд илүү их гүнзгий ирэх, ур чадвар нь нэмэгдэх. За ур чадвар нэмэгдснээр одоо хамгийн гол нь нөгөө иргэдийн шударгаар шүүлгэх эрхийн баталгаа хангах ийм л гол нөхцөл байгаа. Аа. Би тос зарим шүүгчтэй уулзаж таа жишээлбэл одоо ямар чиглэлээр мэрэгчжин үү гэдэг байр суурийг нь сонссон л та хүмүүс одоо туршлагаараа ч юм уу ер нь бол яг өмнөх практикт ингээд нөгөө иргэний хэрэгээр явж байсан гэдэг ингээд практикаас олсон мэрэгшсэн байдал нь байгаа гэсэн л та. Жишээлбэл яг ингээд мэрэгшсэн шүүх рүү шилжихлээр шүүгчд ямар хөө байдлаар мэрэгших нь одоо ямар байдлаар тодорхойлогдсон бол өөртөөс нь сандлыг нь бас сонссон баг гэж байна. Тий ер нь бол мэдээж өөрийнхөө өмнө нь шийдэж сонирхож орсон тэр салбараар бол одоо мэрэгшж байгаа гэж хэлж болно. Тэгээ би төрөн иргэдийн шударгаар шүлэх эрх хангагдана гэдэг. Манай иргэдийн дунд ингээд нэг шүүхийн шийдвэр сэтгэл дундуур байхлаа шударга бус шийдчлээ гэдэг ингэж яриад байдаг тийм ээ. Гэтэл яг бодит байдал дээр нөгөө шүүгч нь өөрөө ямар нэгэн нөлөө тавтахгүй чадлынхаа хэрээр л одоо хараа цусаар хэрэгээ шийдсэн мөртлөө байгаа хонохгүй тохиолдол зөндөө байдаг байхгүй юу.
Өөрөөр хэлбэл мэрэгэн шийдвэр гаргаж чадахгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр байгаль онсон тэр мэрэгэн шийдвэр гаргахын тулд юу хэрэгтэй вэ гэхээр тэр шүүгчийн ур чадварыг л хамгийн их хөгжүүлэх хэрэгтэй болж байна тийм үү? Хамгийн их хөгжүүлэх гэхээр л нөгөө хуучин тогтолцоо шиг ингээ бүгдийг шийддэг үед ерөөс боломжгүй байгаадсан. Тэгэхээр одоо ингээд захиргаа ирүү иргэн гэсэн гурван одоо том дагансан шүүхийн тогтолцоо Монгол улсад бий болчихлоо. Тэгэхээр энэ одоо энэ бол дөнгөж хөрсөн шүүхийн дагансан тогтолцооны хөрсөн. Одоо бид нэр цаашдаа яах хэрэгтэй вэ гэхээр нөгөө захиргааны шүүгчэн дотроо татварын нийгмийн даатгалын гэдэг юм уу төрийн албаны гэдэг юм уу тодорхой олон асуудлаар одоо ядаж анхан шатанда танхим гэдэг юм байгуулагдах хэрэгтэй болж байгаа байхгүй тухайлбал одоо бусад улс өндөр өгцсөн улс орнуудыг харах юм бол татварын санхүүгийн шүүхүүд нь дандаа цустай явдаг ягаад гэвэл тэнд зөвхөн хуульч мэрэгчлээ өнөөс гадна санхүүгийн сургуулийг давхар төгссөн байхыг шаарддаг байхгүй тэгжиж энэ нарийн төвөгтэй одоо нэгтлэн бодох бүртгэлийн стандарт гэдэг юм уу тийм маргаануудыг шийддэг болохоос ш ердийн хуульч ороод хэрэг шийдэхэд маш төвөгтэй. Тэгэхээр захиргааны шүүхэн дотроо ингэж мэрэгш хэрэгтэй болно. Иргэний шүүхэн дотроо худалдааны шүүх одоо ялангуяа барааны өндөр өгчлөлтөд одоо чөлөө зах зээл хөгдсөн энэ улсуудад худалдааны шүүхийг заавал гаргадаг. Төрөний хэлдгэр зөвхөн хуульчаас гадна нөгөө эдийн засгийн мэдлэгтэй байж ч тэр нарийн гэрээ хэлцлүүдийн маргаануудыг шийддэг. Гэр бүлийн шүүх. Гэр бүлийн шүүх гэдэг чинь хуульчаас гадна давхар сэтгэл зүйчийн одоо мэрэгжил эзэмшсэн байх шаарддаг. Ягаад гэвэл тэр хүмүүсийн хоорондын илүү сэтгэл зүйн асуудлыг хүүхдийг хаана одоо хүндэн хүүл зөв хүмүүжих үү? Хүндэн ямар одоо хасрамж тогтоох уу гэдэг юм уу? Тийм нарийн асуудлууд хүнддэг учраас сэтгэл зүйч бас давхар байхыг шаардна. Тэгээ одоо иргэн дээр жишээлбэл хөдөлмөрийн одоо шүүх тустай байж байна. Ягаад гэвэл нөгөө нийт одоо явж байгаа маргааны чинь 2/1 нь бараг гэр бүл 2/1 нь бараг одоо хөдөлмөрийн маргаа болох гэдэг шүү дээ. Тэгээ 3-р нь одоо бусад гэдэг маргаа. За эрүү дээр жишээлбэл насан туршийн хүүхдүүдийн гэмтэргийн шүүх бол бусад тус заавал тосно байгуулдаг. Ягаад гэвэл энэ бол нөгөө төлөвшөөгүй байждаг. Яг эрүү одоо юу шүүх хурлын танхимд орох тэр хүний сэтгэл зүйд бэлтгэгдээгүй байждаг. Тийм учраас бол танхимынхан зохион байгуулалтаас ахуулаад тэгээд харьцах тэр хүүхдийг хамгийн гол нь одоо зөв хүмүүжүүлэхэд ялах хөсөлөө хүмүүжүүлэхэд чиглэдэг учраас хайцхаас ахуулаад өөр технологи өөр шин тасалгаа ажиллаа байдаг. Тэгэхээр энэ бүхэн цаашаа хөгжчихэд өсөөсөөгүй дагансан шүүх гэдэг тулгын гурван ингэж салчиж дараа нөгөө нарийнцсан мөчрүүд нь хөгжчихсээр байхгүй болж байгаа. Дагансан шүүхийг тусгаан шүүхтэй андуурах тохиолдол бас заримдаа гараад байгаа шиг энэ хоёрын ялгааг тайлбарлаж хэлээ. Яг мөн чанараар л ялгагдана. Одоо тусгаан шүүх бол жишээлбэл социализм үед байсан. Цэргийн шүүх гэдэг юм уу те ингээд хөдөлмөрийн шүүхч гэдэг юм уу зарим шүүхүүд байсан. Гэхдээ тэр шүүхийн гол мөн чанар нь болохоор зүгээр л хэрэг маргааныхан л төрлөөр нь л одоо чиглүүлж байгаа байхгүй. Энэ цэргийн асуудалтай холбоотой учраас цэргийн шүүх гэдэг. А дагансан шүүх гэдэг чинь хамгийн гол нь цаанаа тэр иргэний эрхийг л хамгаалах гэдэг ерөөс ялгаатай байна. Хэрэг захиргааны шүүх гэж хэрэг маргааны онцлогтой тохирчод байгаа даш. Энийний цаа нөгөө иргэний шударгаар шүрлэх эрх гэдэг юм чинь хангагдахын тулд шүүх яаж иргэндээ хүртээмжтэй явах уу гэдэг тэр одоо үзэл санаа. А тэрэн дээр суурилсан одоо шүүн тасалх ажиллагааны онцлог энэ төр ялагдчих хэлж байгаа. Жишээлбэл хуучин шүүхүүд бол ингээд социализм үед чинь шүүх гэдэг чинь нэг тийм хүн цогтлын захиргааны байгууллага байлаа шүү. Иргэд нэмээдэг те шүүхийн хаалга татна ч гэдэм. А тэгвэл өнөөдөр жишээлбэл иргэн захиргааны шүүхийг бол баг иргэдэд үйлчлдэг байгууллага хоорондоо ойлголцохгүй байгаа маргааны нэг бол тасалдаг шүүх гэжлээ шүү. Тэгэхээр ирүү бол яах вэ мэдээж гинтэр гүйлцсэн хүнд бол ялгарнагдуулах зорилготой арай өөр бодлоготой шүүх. А захиргаа иргэний шүүх бол иргэдийн хооронд үл ойлголцоод байгаа тэр зүйлийг л эцсийн үгийг нь хэлж таслах тийм зорилготой шүүх. Тэгэхээр тэр одоо шүүхүүдийн үзэл санаа нь өөр болж байгаа байхгүй. Тэгэхээр дахинж байгаа шүүхийн хамгийн гол цаад санаа бол ерөөсөө хүний эрхийн баталгаа. Мэргэшсэн шүүхийг цааш нь төрөлжүүлэх хөгжүүлэх тал дээр та ямар үгэлмээр санагддаг вэ? Тэгвэл саяны л одоо зүйл л дээ. Одоо дагансан шүүхийн энэ тогтолцоог бид нар зөв буруу юу гэхээс илүү энэ бол одоо нийгмийн хөгжлөөс ургаж гарсан зайлшгүй зүйл юм байна гэж тогтчлаа одоо. Энийг баталгаажуулах нэгдүгээр энийг соёл болгож төлөвшүүлэх. За энэ дараагийнхын зүйл бол дараагийн том алхам нь бол саяны одоо тэр нөгөө захиргааны шүүхтэр санхүү татврын танхимууд байгуулах иргэний шүүхтэр гэр бүлийн одоо хамгийн түрүүнд гэр бүлийн гэдэг юм тэр худалдааны тэр шүүхүүдийг танхимуудыг байгуулах. Одоо сая Скватер дүүргийн шүүхтэй анх
гэр бүлийн шүүхийн танхим байгуулагч чинь сая танаа юм мэдээг орчихсон. Тэгэхээр энэ дагансан шүүхийн ерөөс ач холбогдол нь энэ байж байгаа. Тэгэхээр цаашдаа бол ингээд эдийн засгийн одоо эдийн засгаас бүх улс орн хамаарж штэ. Тэгээд эдийн засгаас хамаараа тэр эдийн засгийн хувьд шийдэх боломж нь бүрдээд ирэх юм бол энэ зөвхөн Сүхбаатар дүүрэг дээр байх нь хангалттай биш. Улс орн даяар одоо гэр бүлийн тусгай танхимтай л байх хэрэгтэй байхгүй юу? Тийм ээ, мөнгө хэрэгтэй. Тэгэхээр тэрийг нь цаашаа ингээд мөнгө эдийн засаг нь шийдэгдэх юм бол энэ танхимуд бүрдээд цаашаа бүр одоо баталгаажилт гэж ойлгож байна. Цаг зав гаргаж манаас төрөлцөөрсөн танд баярлалаа. Ажилтай амжилт хүсье. Та бүхний ажил бас амжилт хүсье. За баярлалаа. Үзэгчдээ улсын дээд шүүхийн захиргааны иргэн танхимын тэргүүн Батсуур үзэгч та бүхэнтэй энэ цаг мөчөд ярилцлаа. За шүүхийн тогтолцоог дагнан байгуулснаар шүүх хуулийн олон зохицуулалтыг одоо бүгдийг нь мэдэх шаардлага болоод зөвхөн одоо тодорхой орчинд анхаарч мэрэгших боломж бүрдсэн гэдгийг шүүхийн салбарынхаа өөрсдөө хэлж байгаа. За ингэснээр бол одоо алдаа гарах нөхцөл багасаа зогсохгүй. За зөвхөн одоо тухайн асуудлаараа мэрэгшхийн хэрээр хараат бус байдал нь бас бэхжнэ гэж үздэг юм байна. За тиймээс дагнсан шүүх нь шүүхийн хараат бус байдлыг бэхжүүлэх одоо далд механизма гэж үзэж байна. За процессын шударгаас төгөлд төрчхийн хэрээр захиалгад улс төрийн орон зайч мөн хумигдэж дур зоргоороо шийдвэрлэх явдалч мөн багасна гэж байгаа. Тийм учраас бид мэрэгчсэн шүүхтэй холбоотойгоор зарим нэг хүний байр суурийг энд онцолж байна. Тухайлхан ба шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга Лондонд орж байгаа. За шүүхийн эрх зүйг цогцоор бий олгож хэрэгжүүлж эхэлснээс хойш 4 жилийн хугацаа өнгөрлөө. Энэ багны хугацаанд Монгол улсын шүүх бүхэлдээ дагнсан шүүхийн тогтолцоо шилжиж, иргэд шүүн таслах ажлын төрлөөр дагнан мэрэгчсэн шүүгчээр хэрэг маргаанаар шийдвэрлэж байна. За Монголын үндсэн хуулийн 49-2 шүүгчээс шүүн таслах чиг үүргээ хэрэгжүүлэхэд хөндлөнгөөс одоо хинч оролцох боломжгүй гэсэн заалтыг хэрэгжүүлэх механизмыг шүүхийн тухай багц хуулиар хуульчлан хэрэгжүүлснээр шүүгч хараат бус ажиллах боломж бүрдэж байна гэсэн байна. За дараагийн байр суурь бол улсын дээд шүүхийн шүүгч Батцэрэн байгаа. За мэрэгшнээ гэдэг бол ер нь ол одоо илүү мэдлэгтэй, туршлагатай болохын нэрэм. За зөв ёс зүйн хариуцлага ч гэсэн бэхжиж ирнэ. За ёс зүйн дүрмээ хуулийн хүрээнд шинчилсэн нь одоо хамгийн том алхам байсан гэдгийг тэрээр бас мөн хэлсэн байгаа юм аа. За дагнсан шүүхийн тухай, мэрэгшсэн шүүхчийн тухай зарим нэг байр суурийг үзэж та бүхэн сайн хүрглээ. Тэгээ ер нь одоо шүүх дагнаа, шүүхчэд мэрэгшснээр гарч байгаа үр дагавруудын талаар бид бас шүүхийн ерөнхий зөвлөлийн гүйцэтгэх нарийн бичгийн дараа мэд сайхантай ярилцсныг үзэж та бүхэн дүргэе. Шүүхийн тогтолцоог өөрчлөлт, дагнсан шүүх, мэрэгшсэн шүүх хэрэгтэй гэсэн энэ тогтолцоог сонгоё гэж ер нь яагаад заавал одоо шийдсэн бэ? Хөрсөн дээр буухад ер нь энэ хэр одоо бодиттой бод чадчихжээ. Энд бол ердөө хоёр зүйл хэлж байна. Нэгдүгээр олон улсын хандлага байна. Бусад улсуудаа харах юм бол ихэнх улсууд бол ингээд шүүгчнэрээ ингээд тодорхой чиглэлээр мэрэгшүүлсэн. Тэргээ дагаад дагансан шүүх гэдэг юм гаргацсан байна. Өөрөөр хэл гэр бүлийн шүүх гэдэг юм уу, иргэний шүүх, захиргааны шүүх, иргэний шүүх гэдэг юм уу, эсвэл татврын шүүх гэнгээ гаргацсан. Тэгэхээр энэ олон улсын жишгээ бид харж байгаа нэг асуудал. Хоёрдугаарт нь бол ер нь ингэж мэрэгшүүлэх нь бол шүүгчтэй болон тэр хэргийн оролцогч талдаа илүү одоо үр ашигтай гэж үзэж байгаа. Ягаад тэгэхэр зэрэг иргэний маргааныг шийднэ гэдэг бол арай өөр хуулиар, өөр зарчмаар, тэгээд тэр хэрэгэлдэг хууль нь хүртэл арай өөр. Гэхдээ захиргааны хэрэг бас арай өөр, эрүүгийн хэрэг бас арай өөр. Тийм учраас тэр олон янзын нийгмийн харилцааг зохицуулсан тэр бүх хуулиудыг нэг хүн хэрэглэнэ гэдэг маш хүндрэлтэй. Тийм учраас хүн тодорхой чиглэлээр дагнах нь бүтээмжтэй байна. Дээр нь өөрөө хуулиа илүү зөв хэрэглэдэг болно, илүү өөртөө итгэлтэй, дээр нь гарч байгаа шийдвэр нь хүртэл үндсэлтэй болох ийм зүйлийг өрдүүлж байгаа. За тийм учраас юу нэгж тодорхой зүйлээр мэрэгждэг энэ хөдөлмөр өвөр чинь өөрөө хүн төрөлхтний бас нэг ололт гэж харж байгаа. Та хэрэг гэсэн мэт айлхан одоо ингэ мэдээний төрлөөр бас мэрэгждэг шүү дээ. Түүнтэй айлхан шүүгч мэрэгжих нь бол гарцаа байхгүй одоо энэ шүүгийн юу гэдэг шинтгэх бас нэг суур үндэс болж өгч байгаа. За шүүхүүдийг дагнуулъя гэхэд одоо зохион байгуулалтын хувьд хуулиараа ингээд процесс ингээд баг багаар ингээд хийгдэд явцсан байдаг тийм. Шүүгчдийг одоо тэр дотор байгаа хүмүүсийг яаж мэрэгшүүлсэн бэ? Энэ ажил ер нь одоо өнгөрсөн жилүүдэд яаж хийгдсэн бэ? За тэгэхээр 2013 оны багц хуулиар
хуулийн хүрээнд шүүхийг байгуулах тухай хууль өөрчлөлтүүд ороод одоо Монгол Улс үндсэндээ 3 төрлийн дагансан шүүхтэй болсон. За хуучин бол захиргааны хэргийн шүүх гэд 2004 онд ингэж анх дагансан шүүх гарсан бол саяны юугаар захиргааны шүүхдэр нэмээд эрүүгийн шүүх, иргэний шүүх гэсэн ийм 3 төрлийн дагансан шүүхтэй болж байгаа. Тэгээ энэ шүүхэд дагаад шүүгчд мэн дан захиргааны хэрэг шийддэг, эрүүгийн хэрэг шийддэг, иргэний хэрэг шийддэг гэдгээр ингээд мэрхшгэ зөөр аргагүй байдлаар орж байгаа тийм. А яг дараагийн зүгээр бидний нэг харж байгаа алхам бол юу нь Монгол Улс цаашд бол гэр бүлийн шүүх байх ёстой байх гэж харж байгаа. За тэр бол бас нэг хэдэн жилийн дараа шийдэгдэх болов уу шаарч байна. А нөгөө талдаа шүүх дотроо юу гэдэг нь захиргааны хэргийн шүүх гэх юм бол дотроо татврын маргаан шийддэг ч гэдэм юм уу эсвэл одоо төрийн албаны гэдэг юм уу хөдөлмөрийн маргаан шийддэг за газрын маргаан шийддэг ч юм уу ингээд тухайн шүүх дотроо дахиад шүүгчд бас ингээд мэрэгшээд явах тэр болцоо бас нээлттэй хэвэрэг байгаа. А шүүгчийг мэрэгшүүлэх тухайд одоо жишээлбэл нөгөө эрүүгийн хэрэгч ба иргэний хэрэгч олон жишээд ирсэн туршлагатай шүүгчд байсан шүү дээ. А тэдний жишээлбэл одоо та эрүүгээр дагнах уу иргэний хэрэгээр дагнах уу гэдгийг яаж шийдсэн юм? За тэр нь шүүгчтэйгэн гол нь саналаар явсан байна. За би бол иргэнээр дагнаа, би эрүүгээр дагнаа гэдэг шүүгч дандаа өөртөө сонголтоо хийсэн. А яг энэ шүүхийг ингээд төрөлжүүлээд шүүгчдгийг мэрэгшүүлээд ирсэн чинь шүүгчийн маш олон оронтой гарч ирсэн байсан. А тэр дээр орж ирж байгаа шин тутам болгосон хүчнүүд ээ, шин тутам шүүгчтэй мэрэгшүүлэх тал дээр нь юу яаж ажиллаж байна вэ? За зөв оронтойны хувьд хэм бол хүн амын өсөлтийг дагаад дээр нь нийгмийн харилцааг маш олон янзын хуулиар зохицуулдаг дагаад маргаан маш их өссөн. Жишээ нь зөвхөн иргэний маргаан гэх юм бол жилдээ нэг 12 орчим хувиар сүүлийн 3 жил өсөж шít. Маш огцсон өсөж байна. 2015 онд 40 мянган орчим хэрэг байсан бол сая өнгөрсөн жил хэм бол бараг 48 мянгаар орчиж байгаа байхгүй иргэний хэргийн маргааны тоо гэхэд тиймээс гарцаа байхгүй тэрийгэ дагаад шүүгчдийн ачаад нэгсдэг. Тэгээ шүүгчийн оронтой өсөх юм шалтгаан болж байгаа. За өнгөрсөн 3 жилийн хугацаанд их юм бол шүүгчдийн оронтой бол ойролцоогоор бол нэг 70-80 орчим оронтой бол нэмэгдсэн байдгийн. За яг шинээр орж ирсэн шүүгчдийн тоо их юм бол тэтгэвртэй гараад орхон нэг 140 орчим шин шүүгч одоо Монголын шүүхтөд орж ирсэн байгаа. А зөвхөн өнгөрсөн 2016 онд их юм бол 21 одоо шин шүүгч орж ирсэн. Тэгэхээр энэ шинээр орж иж байгаа шүүгчд маань анханасаа шалгалтаа өгөхдөө яг саний ярьж байгаа 3 чиглэлээр тус тустай шалгалтаа гэж өөрөө эргэн шүүгч болох нь бол эрүүгээр одоо дагансан шалгалт өгдөг. За тийм учраас тэр хүмүүс өөрсдөө сайн бэлтгэсэн хүмүүс орж ирдэг. За түүнээс гадна шин шүүгч босныхан дараа шин шүүгчдэд зориулсан сургалтууд бас нэлээ явуулдаг. За шин шүүгчийн сургалтаас гадна яг дагансан өөрийнх нь салбарын чиглэлээр одоо энэ хуулийн олон төрлийн сургалтуудыг явуулж байгаа. Тэгвэл эрүүгийн чиглэлийн захиргааны төрлийн гэдэг юм уу? Эсвэл эргэн худалдааны эрх зүйч гэдэг юм уу? За ийм сургалтын тогтолцоо бол бас сүүлийн 2-3 жилийн хугацаанд бас нэлээ бас хөтөлбөр тэгэл гарын аавлаг сургач багшийнхаа хувьд нэлээд бэхжсэн байгаа. Шүүхч ингээд мэрэгшээд ирэхлээр шүүхээр үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгчтэй одоо ямар ач холбогдолтой вэ? За нэгдүгээрт бол өмүүлэгчдийн хувьд хэм бол тэргээ дагаад бас мэрэгшиж байгаа. Шин өмүүлэгч нь би байх юм бол би хэрүү дандаа иргнэр явдаг юм бол иргнэрээ гарцаа охом мэрэгшээс арга байх. Яг тэр шүүх нь өөрөө мэрэгшсэн байгаа учраас өөр би мэрэгшчихээс тэг шүүгчтэйгээ ижил хүмүүсэнд очиж юм ярина штэ. За нөгөө талдаа жирийн иргэдэд өгдөх юм бол мэрэгсэн шүүгээр маргаанаа шийдүүлнэ гэдэг юм. Нөгөө бид нэр одоо эмчтэр очихдоо хуучин дээр энэ сом дундын имлэг гэж байхад бол 1-2 имчил байсан. Одоо л хотод их юм бол хэдэн 10 мэрэгжил байна штэ. Тэгэхээр одоо нүдний имж гэдэг юм шүдний имж гэж сонгоод очиж штэ. Тэгвэл ерөнхий имчтэр очиход болох байхгүй болсон. Тэг яг иргэнд адилхан багхгүй. Цагаргаан дээр очих юм бол за энэ захиргааны шүүгч мэрэгсэн хүн арай илүү шийдэх байх гэсэн итгэлтэй очно. Тэр утгаараа бол жирийн иргэдэд бол энэ бас ашигтай байна. Нүдний эмчэд очиж шүдэ үзүүлэхгүй гэдэгтэй. Түүнд төстэй гэсэн үг тийм. Гарч байгаа ач холбогдлыг өөр ямар байдлаар та үнэлэх вэ? Одоо энэ өөрчлөлтийн улмаас. За түүнээс гадна энэ хууль өөрөө маш нарийнч энэ зохицуулууд нь улам өргөжж ийн гэсэн үг л дээ. Тухайл барилгын одоо чиглэлийн байдсан мөн эсвэл одоо зам харилцаа байдсан мөн эсвэл одоо юу гэдэг эрүүл мэнд байгаль орчин гэдэг маш олон чиглэлээр энэ хуулийн зохицуул нарийнсэд байгаа учраас нэг хүн бол тэр бүх салбарыг бол мэдхэд аюу хэцүү. Тийм учраас ингээд гарцаа байхгүй одоо мэрэгшгээс аргагүй байлиг нийгэм өөрөө бас тавиад байгаа. Одоо миний мэдгэн сүлүүд даатгалаар мэрэгсэн ч гэдэг юм уу те. Эсвэл одоо зөвхөн концессийн гэрээгээр мэрэгсэн ч гэдэг юм. Ингээд манай хуульчид маш ихэд нарийн мэрэгшиж эхэлж байна. За энэ бол их зөв хандлага гэж би хараад байгаа. Тэр утгаараа одоо бас
энэ шүүх өөрөө мэрэгсэж байгаа нь одоо энэ хуульчдыг бас мэрэгсэх зүйлийг бас ингэ манлайлж байгаа хэлбэрж би харж байгаа. Шүүхч мэрэгшээд ирэхээр магадгүй одоо нөө шүүхээс гаргаж байгаа шийдвэрт ямар нэгэн байдлаар бүр эрг үрдө авцрах одоо юу гэдэг арга зам мөн. Тэгэнд тэгэл бол нэгдүгээр хэрэг маргааныг шийдэх бүтэм сайжирна. Илүү хурдан хугацаанд шийдэх юм боломжтой. Хоёрдугаарт бол тэр хэрэг маргааны төрлөөр гарч байгаа шүүхийн практикаа тэр хүн аягүй сайн мэдэх боломжтой. Өөрөөр бид татвараар дагансан шүүгч байх юм бол Монгол Улсын хэмжээнд гарч байгаа бүх татварын маргаанууд бие судлаад тэгээ татварын хувь тогтоомж тэгээ бүх практикуудыг мэдчихнэ гэсэн үг шүү дээ. Тийм учраас би нэг хэрэг маргаанаа шийдэхдээ илүү мэрэгшсэн одоо илүү өөртөө итгэлтэй шийдвэр гарах болцоотой болно гэсэн үг. За ер нь шүүх уралдаанд оролцож байгаа бүхий л талуудад дагансан шүүхийн одоо энэ өөрчлөлт ямар нэг байдлаар мэдрэгдсэн гэдгээс хүмүүсийн байр суурийг бид өөрсдөөс нь сонсхийг эрмэлзээ. За тухайлах юм бол одоо шүүхч мэрэгшээд ирээд шүүхчд ингээд төрөлжөөд ирэхлээр дагаад бас өмгөөлөгч түүнийг дагаад мэрэгших юм үзэглээс ажиглагдсан гэдгийг хэлж байгаа юм. Энэ тухайн бол бусад асуудлын талаар өнөөдөр бас өмгөөлөгч Сүхбаатартай ярилцсан байгаа. Энэхүү яриаг үзэж та бүхэн дүргэе. Одоо шүүхийн тогтолцоонд өөрчлөлт ороод өмнө нь эрүүгийн хэргийг ч иргэний хэргийг захиргааны хэргийг ч ингээд шүүхч болоо шүүх харгалцахгүйгээр шийдэд явдаг байсан. Одоо ингээд дагансан шүүх байгуулснаар мэрэгшсэн шүүхчтэй болъё гэдэг хэдэн жилийн өнгөрөөлөө те. Ингээд явснаар яг таны өмгөөлөгчийн үйл ажиллагаанд ямар өөрчлөлт орсон бэ? За Монгол улсын үндсэн хуулинд бол шүүн таслах ажиллагааны төрлөөр одоо дагансан шүүхийг байгуулж болох тухай зохицуулалт бий. Тодорхойлбол эрүү иргэн захиргааны гих зэрэг. За 2002 онд бол захиргааны иргэн шүүх байгуулах тухай хууль, захиргааны иргэн шүүх хяналтын шийдвэрлэх тухай хууль гарснаар бол дагинсан шүүх Монгол улсад ажиллаж эхлэх ийм одоо орхицсон сонгодог орчин бүрдсэн. За 2004 оноос бол эдгээр хуулиуд хүчин төгөлд үйлчлж эхэлснээр бол дагинсан шүүхийн үйл ажиллагааг одоо өмгөөлөгчд өөр бусад шүүхээр үйлчлүүлж гард иргэд ойлгож ач тусын нь бол мэд болсон. За яг одоо мэрэгжлийн өмгөөлөгч хүний хувьд өөрөө дагинсан шүүх ямар ач тустай байх вэ гэхээр нэгдүгээрт бол өмгөөлөгч өөрөө тухайн чиглэлд бол өөрөө одоо дагнаж ажиллаж мэрэгших. За ийм одоо их сан боломж бол бүрдэж байна. За хоёрдугаарт бол тухайн салбарын онцлог гэж бол өөрөө байж байгаа. За захиргааны шүүх гэхэд бол захиргааны байгууллага өөрөө захиргааны байгууллага ямар онцлогтой ямар шийдвэрүүд нөрөө иргэний эрхийг хэрхэн зөрчдгийг тэр шийдвэрүүдийн талаар одоо нэхэмжлийн ямар шаардлага гаргавал зохистой вэ гэдэг юм уу. Ингээд өөрөө тухайн салбарынхаа онцлогийг таньж мэдэх түүндээ тааруулж болвол өмгөөлөгч хууль зүйн мэрэгжлийн зөвлөх ийм боломжууд бүрдэж байгаа. За бүр тодруулах юм бол өмнө одоо тийм ээ. Захиргааны шүүх байгуулагдахаас өмнө бол захиргааны байгууллага буюу өнөөдрийн захиргааны шүүхэд харьяалагдж байгаа субъектийн одоо тэр шийдвэр үйл ажиллагааг үл хүчингүй олгох тухай л нэхэмжлийг дийлэнхтэй гаргадаг байсан байгаа. Судлаад үзэхээр өнөөдөр бол хүчингүй олгуулын илт одоо хууль ус болохын тогтоолгын хууль ус байсан болохын тогтоолгын гих зэрэг ингээд маш олон төрлийн одоо нэхэмжил гаргаж болж байгаа. Эдгээр бол өөрө үр дагаврын тус тустай өөр өөр байдаг. Тэгэхээр өөрөө энэ юу хэлж байгаа юм бэ гэхээр дагнсан шүүх байгуулагдсан хүний эрхийг бүр одоо нарийн өндөр түвшинд хамгаалах одоо боломж бүрдэж байна л гэсэн үг. Тэгэхээр энэ боломжтой энэ орон зайд бол өмгөөлөгч нар өөрсдийн мэрэгжил ур чадварыг илүү чиглүүлж өөрсдийн ажиллаж байгаа чиглэлээ бол өөрө хязгаарлалт тавьж ажиллаж байгаа чиглэлтэй тийм ээ. Бүх салбарын мэрэгжилтэн байгаад байхлаар ч өөрө мэрэгших дагинж ажиллах нь ухтхоноос холдоод байгаа хэрэг. Тийм учраас өөрийн одоо хөдөлмөрийн цаг зарцуултыг бол хязгаар тавиад эргэцэн одоо тодорхой нэг төрөл рүү ингийн болосоо өмгөөлөгч одоо бас мэргсэн бол чадна. Ингээд дагинсан шүүх мэргсэн өмгөөлөгч хоёр одоо сонгодог утгаараа би бол төлөвшч чадах юм бол хүний эрх одоо тэр чинээгээр хамгаалагдаж нийгмийн шатар бас бол өөрө ноёлох юм нөхцлүүд бол бүрдэх юм аа гэж ойлгож байгаа. Дагинсан шүүх байгуулагдахаас өмнө танд учирч исэн бэрхшээлүүд дагинсан шүүхийг байгуулснаас хойш шийдэгдэж чадсан уу? Ер нь зөвөр бэрхшээл гэдээ ярих юм бол одоо аль зэрэглэл ангилалд оруулахын хамаарат маш олон зүйлийг ярьж болно л тоо. Жишээлбэл захиргааны шүүх байгуулагдаагүй үед бол тэр одоо захиргааны байгууллага хаана байгаагаас хамаарат дүүргийн шүүхүүдэд ингээд хариуцагчаар тийм ээ. За нэхэмжлэгч үйл нэхэмжлэгчээр ингээд очдог. Тэгэхээр одоо Улаанбаатар хотод хэдэн дүүргүн ингээд тараа тийм үү. А тэгээд бүгд аймагуд давзаалтчдын шүүхт орон нутгад бол давзаалтчдын шүүх нь тэндээ шийдэгдэг.
За өнөөдөр бол захиргааны дагнасан шүүх байгуулагдсанаар бол нийслэлийн хэмжээнд нэг одоо шүүх байж байна. Тэгээ хаана очих нь тодорхой тийм үү. За тэгээд тэнд шийдвэрлэх өөрөө одоо төрөн би хилээт гсэн маргааны төрлүүд гэдэг тодорхой зүйлүүд байж байна. А мөн өмгүүлэгчийн хувьд эрхэн зөрчигдсэн гэж үзэж байгаа хүний үйлчлүүлэгч юм бид нар юм тийм үү. Хойд гаргаж болох одоо нэхэмжлийн шаардлагын арийн төрлүүд гэдэг байж байна. Тэгээ ингээд аваад үцхэр бол ийм олон асуудал шийдвэрлэлчихсэн байгаа учраас дагнасан шүүх гэдэг бол өөр мундаг ач холбогдолтой. Зөвхөн өнгөн талаас нь харъя. За яг одоо нарийн мөн чанар талаасаа гэх юм бол тухайн асуудлыг мэрэгжлийн гүнзгий өндөр түвшний хүрээнд одоо судалж авч шийдвэрлэж яах гэдэг бол өөрө тэр чинээгээр өөрөө нийгмийг одоо шудраг болгох тийм ээ. Шудрагс наялах тэр одоо зүг чиг рүү алхам төрлөг нэмжин гэж болов ойлгож байна. Одоо Монголд ингээд дагнасан шүүх байгуулагдаад ирэхээр өмгөөлөгчдийн хувьд жишээлбэл аль төрөл рүү мэрэгшил хандлах төлхөн ажиглагдаж байна вэ? Эрүүгийн хараа юу? Иргэний хараа юу? Альсгүй болвол аль алиар нь бас хавсарга сонирхол зарим өмгөөлөгчд байсаар байна уу? Ер нь одоо энэ манай хууль тогтоомжид байгаа төвгөр зохицуулчихсан байгаа харилцаа имийг аваад үзэхээр бол өмгөөлөгчийн ажиллаж болох чиглэл орон зай бол маш их л дээ. Тийм маш их. Тэгэхээр яг хөө зүгээр яг шүүх талаас нь тийм ээ хэрэг хянан шийдвэр ажиллагаа талаас нь аваад үзэх юм бол өнөөдөр үндсэн хуулийн одоо шүүх тэрийг тагс үндсэн хуулийн процесс үеч юм захиргааны процесс үеч юм иргэн эрүүгийн процесс үеч юм бүгд шүүхтэй. Тэгэхээр хэргийн одоо төрлөөр дагнана гэвэл энэ чиглэл рүү өмгүүлэгч нар бол дагнан ажиллаж энэ чиглэлийн процесс хянан шийдвэрлэх ажиллагаагаар мэрэгших боломж болов байж байгаа. За үүний цаан тийм ээ. Материалын харилцаанууд гэж хэлдэг. Материалын хуулиар зохицуулагддаг харилцаа. Газрын харилцаа гэх чинь их том одоо салбар харилцаа гэж тендертэй холбоотой харилцаа, шит малтмалтай холбоотой харилцаа гэдэг чинь. Тэгэхээр процессоо их сайн мэдээ захиргааны одоо чиглэлээр дагнана гэх юм бол захиргааны процессоо мундаг сайн мэдэж одоо судалж аваад дээрээс нь тэр материалын чиглэлийг бас одоо сонирхож судална гэсэн. За би бол одоо газартай холбоотой асуудлаар ажиллана гэх юм бол газрын хууль тогтоомж их сайн судалж, практикийн судалж тэр чиглэлээр хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа төлхөө оролцох нь л тэ. Тийм ийм ойлголт. А ер нь яг өмгөөлөгч нар бол иргэн захиргаа гэдэг процесс нь харьцсангүй одоо ойрлцоо. Яг том том зааг ялгаа бий л тэ. Байдаг учраас яг зүгээр тэр чиглэл рүү бол одоо хавсран ажиллаж байгаа өмгөөлөгч нөлөө олон байна. За эрүүгийн процессор эрүүгийн чиглэлээр одоо дагнаж салж ажиллаж байгаа өмгөөлөгч нар бас одоо маш олон байна. Ер нь өмгөөлөгч нарын энэ 3 жилийн өмнө товч зүгээр холбоонд ажиллаад баشتдаг байхдаа судалж ирсэн. Ер нь өмгөөлөгчдрийн итэвчтэй ажиллаж байгаа өмгөөлөгч нар шүү. 300 орчим итэвчтэй ажиллаж ирсэн гэдэг тоо бид нар гаргаж ирсэн. Тэгээд 30 орчим хувь нь бол бас дагнан мөрөгш чиг хандлага бол өөртөө бий болгосон байна гэж бид бол нэг тайм судалгаагаар одоо илэрхийлж байсан. Зөвөр өнөөдөр бол яг өмгөөлөгч нар илүү мөрөгших хэрэгтэй. Мэргэжлийг бий болгох нь бол одоо үйлчлүүлэгчтэй тусдаа байгаа зохисхгүй өөрөө одоо тухайн салбартаа тийм ээ өөрийн одоо байр суурийг эзлэхэд нэн чухал гэдгийг ойлголсон. Тийм учраас өмгөөлөгч нар бол бас нэлээ энэ чиглэлд хөдөлмөрлөж нэлээ анхаарал хандуулж байгаа зүйл байтал. Дагнасан шүүх төр жишээлбэл өмгөөлөгчийн ажил сайн үзүүлэлттэй байгаа юугаар хэмжиж тодорхойлт юм бэ? Ер нь өмгөөлөгчийн ажлын үзүүлэлт гэдэг бол өөрөө зөвхөн төвхтэй хэн аль өнцгөөс нь одоо хэрхэн үнэлж яах гэдгээс магадгүй болох уу. За шүүхч сууж яах. Тэгэхээр нэхэмжлэгч хариуцлагач таар тийм үү. Одоо захиргааны эргийн шүүхтэй дагнасан шүүхтэр шүүхч хэрэг шийдэж байна. За нэхэмжлэгч хариуцлагач талд өмгөөлөгч байна. Гурвуудагч талд бас өмгөөлөгчөөс ойлц сонсолт авч байна. Гурвуудагч гэдэг нь. За ингээд тархлаар бол хэн нь одоо илүү хэрэг маргаанаа нарийн сайн судалсан тавьж байгаа асуудлаа хэр зэрэг үнэлттэй, ойлц үнэлттэй тэгээд нэхэмжлийн шаардлагын үндслэлээ ямар баримтуудаар хэрхэн одоо нотолч чадчихэв гэдгээс нь харахаар магадгүй тэр хүн нь бол илүү сайн үнэлэгдэн тийм үү. А бидэн ч гэсэн ялгаагүй нэг урлын танхимд одоо зэрэгцэж орж байгаа өмгөөлөгч нь бол тэр хэмжээнд тэгж бол үнэлэгдэн. За үйлчлүүлэгчээс нь үнэлэх үнэлгээ бол одоо мэдхгүй тэр хүний сэтгэл ханамж тийм ээ түүгээр үнэлэгдэх хэрэгэлдэ. За цаг цаа ургасан танд баярлалаа. Таны ажил амжилттай. За баярлалаа. Та бүхний ажил амжилттай.
байгууласнаас хойш одоо шүүхтэн холбоотой зарим нэг тоонууд өөрчлөгдсөн байгаа. Энэс үзэж та бүхэн танилцуулъя. За тухайлах юм бол одоо шүүхчийн орон тоог 60% нэмэгдүүлсэн байна. За 137 шүүхчийг шинээр томилуулсан байна. За шүүхчийн сул орон тоон дээр хувьчдын өрсөлдөөн бий болсон байна. За шүүхч сонгон шалгаруулах шалгуурыг хуульчилж, за хүнээс хамгийн бага хамааралтай шалгаруулах тогтолцоог бүрдүүлсэн гэж шүүх ерөнхий зөвлөлөөс мэдээлэл өгсөн юм а. За аливаа маргааныг одоо зөвхөн шүүхээр л шийдвэрлэдэг гэсэн тогтсон ойлголт бидэнд байдаг. За тэгвэл эргэцүүлэн харилцааг одоо шүүхийн бус аргаар буюу за шүүхтэх эвлэрүүлэн зуучлах журмаар бас шийддэг байгаа. За жишээлх юм бол одоо хамаатныхаа нэгэн залууд 3 сая төгрөг зээлээд авч чадахгүй байгаа эмэгтэй гомдлыг шүүхтэх одоо эвлэрүүлэн зуучлах хэлбрээр шийдсэн байна. Энэ мэт маргааныг ер нь хэрхэн яаж шийдвэрлэж байгаа тухай одоо манаас төгөлч Наран цэцгийн бэлтгэсэн мэдээг үзүүлээ. Эвлэрүүлэн зуучлах бие ажиллагаа та бүхнийг сэтгэл төрсөн шийдэл төрөхөд хэмжлэг үзүүлж харилцдаг байгаа. Эвлэрүүлэн зуучлалын гол давуу тал нь иргэд цаг хугацаагаа мөнгө санхүүгээр хэмнэж маргаанаас сунжруулахгүйгээр эвээр шийдүүлдэг явдал. Жишээ нь Улаанбаатар цахилгаан төвийн сүлжээ төрийн өмчит хувьцаат компани аж ахуй нэгж болон иргэдийн удаан хугацаанд төлөөгүй цахилгааны төлбөрийг авахын тулд шүүхэд хандах нь илбэг байдаг. Шүүхэд хандахад ачаалл ихтэйгээс хоног хугацаа алдах, эсрэг талтайгаа тохиролцож чадахгүй байх, нэхэмжилж байгаа мөнгөнийхөө хэмжээгээр тэмдэгтийн хурамч төлдөг гэх мэтэр асуудал баггүй байж. Авилруулын зуршил болохоор зэрэг сая 60 мянгаас дээш бол 30 мянгаар тэмдэгтийн хурамжаа төлдөг гэж байгаа. А шүүхийн процесс болохоор зэрэг үнийн дүнгээсээ хамаараад тэмдэгтийн хурамж явдаг учраас за тэр дунд чинь бүлийн зөвшөөрөн нэг удаа шүүх хурлаар ороод бие зөвшөөрөн дараа нөгөө юм чинь өмбөлөгч авна. За тэгэнгүүт нөгөө хурлын процесс нь хойшлоод байна ингээл хугацааны хувьд асрыг хэддэг байхгүй. Авилруулын зуршлаар болохоор та нэгэнт л 30 мянгаар тэмдэгтийн хурамж төлсөн бол тэр хүн бүлийн зөвшөөрч тэмдэгтийн хурамжийнхаа 50% нь хэрэглэгчлөлөө 50% компани задал болоод гардаг гэдгээрээ бас аль талд ашигтайгаар шийдэгдэж байгаа гэсэн. Эргэцүүн хөдөлмөрийн болон гэр бүлийн маргааныг эвлэрүүлэн зуучлалаар шийдэж байна. Хэрвээ иргэн танилтаа мөнгө зээлүүлээд авч чадахгүй байгаа бол шүүх цагдаа гэж явах хэцүү, нэхэд өөхгүй байдалд орсон бол эвлэрүүлэн зуучлагчид хандаж болно. Иймэрхүү иргэний хэргийг шүүхийн журмаар шийдвэрлэхэд талуудын хин нэг нь сэтгэл дундуур үлддэг, харин эвлэрүүлэн зуучлагчаар шийдүүлсэн бол харилцан буулт хийж асуудлын шийдэл нь аль аль талд нь тааламжтай байдаг юм а. Одоо хүмүүс өөрсдийнхөө асуудлыг өөрсдөө л асуудлаа шийднэ. Маргааныхаа гол маргаантай асуудлаа бол өөрсдөө шийдлээ гаргана. За эвлэрүүлэн зуучлагчийн дэмжлэгтэйгээр эвлэрсэн тохиолдолд амжилттай боллоо гэд эвлэрлийн гэрээ байгуулна. За тэгээд энд бол хүмүүст бол цаг хугацаа за энэ хэмнэлсэн тийм ээ. За өшөө гэвэл улсын тэмдэгтийн хурамжийн хувьд бол хүмүүст бол одоо бага зардал төлн эдийн засгийн хувьд бол хэмнэлттэй. Тэгэхээр энэ хууль бол одоо батлагдаж гарснаар бол хүмүүст их нааштай ханддаг. Илрүүлэн зуучлалын тухай хууль нь Монгол Улсын Ерөнхийлөгч Илбэг Дөржийн санаачлан улсын хурлаар батлуулсан шүүхийн багц 6 хуулийн нэг. Тодорхойлбол шүүхийн шинтэглийн тодтогч нэрлэх ёстой сэдэв. 2013 онд Илрүүлэн зуучлалын тухай хуулийг баталж 2014 оноос хэрэгжүүлж эхэлсэн. Илрүүлэн зуучлах ажиллагааны өөр нэг давуу тал нь шүүхийн ачааллыг бууруулж шүүгчдэд бусад хэргийн талаар судалж анхаарлаа хандуулах боломж болцоог илүү ихээр нэмэгдүүлсэн гэж шүүхийн байгууллага үзэж байна. За ерөн заавал одоо эвлэрүүлэн зуучлагчаар үйлчлүүлсний давуу тал нь юу юм? Хэр амжилттай болдог юм бэ гэдэг зарим нэг статистик үзэгч та бүхэнд харуулъя. Тухайлх юм бол одоо хэрэг маргаана эв зүгээр шийдүүлж чаддаг. За маргалдагч талуудын найрсаг харилцаа бизнесийн түншлэл хിവэр үлддэг. За мөн дээрээс нь шүүхийн ачааллыг хөнгөлж өгдөг шүүхийн төсөн мөнгө хэмнэгддэг. За хамгийн гол нь одоо маргалдагч талууд нотлох баримт цуглуулж мөнгө цагаа үрэх шаардлага байхгүй зэрэг ийм давуу талууд бол гардаг байгаа юм аа. За 2016 онд шүүхтэх эвлэрүүлэн зуучлагчид гаргасан нийтдээ 15 мянга гаруй өргөтлөө өгдөн байна. За үүнээс нэг 12600 орчмыг нь шийдвэрлэж, за энэний нэг 71 орчим хувийнх нь эвлэрэл бол амжилттай болсон гэсэн ийм статистик байна. За шүүхтэх эвлэрүүлэн зуучлалаар нийтдээ 8900 гаруй өргөтлийг амжилттай шийдвэрлсэн иргэний хэргийнхээ 18% тэнцэж байна. Энэ нь иргэний хэргийн шүүхийн ачааллыг эвлэрүүлэн зуучлалын цоломжтойгоор 20%
хамттай тэнцэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ зэргийн ачааллыг хөнгөлж чадсан гэсэн үг болж байгаа юм аа. За, эвлэрүүлэн зуучлагчид гаргасан одоо өргөдлийн маргаануудыг авч үзээд тухайлах юм бол одоо ямар маргаан хамгийн их хувийг эзлээд байна вэ гэдэг ингээ харахаар. За, нийтдээ 78% нь одоо иргэний эрхцээ маргаан байна. За, 21% нь гэр бүлийн эрхцээ маргаан байна. За, 1% нь хөдөлмөрийн одоо ганцаарчилсан ийм маргаан байгаа юм аа. За, эдгээр маргааны эвлэрэл амжилттай явагдсан байдлыг үзэж та бүхэн яг одоо харж байна. За, тухайлах юм бол одоо нийт 9000 гаруй шийдвэрлсэн иргэний эрхцээ маргааны 87% нь эвлэрүүлэн зуучлах ажиллагаа амжилттай явагдсан байна. За, хөдөлмөрийн ганцаарчилсан маргааны 89% нь эвлэрэл нь амжилттай явагдсан байна. За, 11% нь амжилтгүй явагдсан бол гэр бүлийн эрхцээ маргаанд 12% эвлэрэл нь амжилттай болсон байна. За, харин 88% нь эвлэрүүлэн зуучлах үйл ажиллагаа амжилтгүй болсон гэсэн ийм дүн мэдээ байдсан юм байна. За, үндсэндээ ингээд харах юм бол одоо нийт амжилттай болсон эвлэрүүлэн зуучлах ажиллагааны 3.4% нь 2 ба түүнээс дээш удаагийн уулзалтаар эвлэрсэн байдсан байна. За, ингээд шүүхт эвлэрүүлэн зуучлах ажиллагааны дүнд улсын төсөвт нийтдээ орсон мөнгөний хэмжээг үзэж та бүхэн харж байна. Өөрөөр хэлбэл улсын тэмдэгтийн хураамж байдлаар өнгөрсөн одоо 2016 онд 310 сая 615 гаруй төгрөгийг за улсын төсөвт төвлөрүүлсэн гэсэн ийм дүн мэдээг шүүхийн ерөнхий зөвлөлөөс гаргаад байгаа юм аа. Тэр үзвчтэй өнөөдөр бид ардын үг иргэдийн зөвлөл дэх хайны хүрээнд за шүүхийн шинтгэл гэсэн ерөнхий сэдвэр энэ 7 өнөخت явж байгаа. За, өнөөдрийн хувьд гэх юм бол одоо мэрэгшсэн шүүхийн тухайд үзвч та бүхнийг мэдээллээр хангалаа. Яагаад бид одоо мэрэгшсэн шүүхтэй байх ёстой юм? Яагаад шүүхийг дагнасан байх нь зүйтэй гэж үзээд энэ тогтолцоогоор явж байгаа юм? Иргэд шүүгчд мэрэгшснээрээ шүүхээр үйлчлүүлэгчд за шүүхийн чанар нь яаж дээшилсэн юм бэ гэдэг чиглэлээр үзвч та бүхэн одоо 60 минут орчмын хугацаанд мэдээллийг авсан байх гэж найдаж байна. За, маргааш бид харат бас шүүх гэсэн сэдвэр үзэгч та бүхэндээ мэдээлэл өгөхөөр бэлтгэж байгаа юм аа. Ардын үг айны тусгай афертэ хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа.